Миний хот надад нүүр мөрөө яач авдээ? Анаа нөгөө манай хүн гэлэнгээ. Ха? Миний хуу юу? Тин хоёр хоног шөнө оройжин тоглоо гэртээ ирэхгүй болохыг хэлсэн чинь л. Тэ одоо ингэ тогтчихж байгаа юм уу? Тэ миний хуу юу? Ийм хүн биш дээ. Чи одоо өөдөөс нь юу хийх вэ? Юу хийх юм бэ чамаатай зогхох уу? Ха? Юурээс ингэж ийм өмчлөлтэй хүн биш дээ. Чад их л муугаа үлдчихтэй. Ха? Чи яас их тийм актер зүгүүд рүү өнөргөө юу? Юу гэж хэлчих чи? Юурээс ийм хүн биш дээ. Миний хүч айгу тийм уян зөөлхөн. Ийм хүн биш дээ. Чи юу гэж хэлчих юм? Чи тийг өөр ингл навсаачаал ингл урвагаал ингэ тийм дараа царайлаа аваад хар чи хүний өөр хүрэн штий. Чи жоох сэргэлэн цовоо ийм цавхаалаг байл та. Ингл унжиал ингл яваад хар чи хэнийч хань ижлийн өөр хүрэн. Чи жоон цоглог байл та. Ха? Чи тэгээд ийм нүртэ гадуур дотор яваад байгаа мөхөн амта муу ялж нөхрөө чи. Хм? Тэг зүгээр аа өмнгийг одоо хүн өөрөө л ивд хүнийг л ивд тийм очиод юугаа хэлсэн юм бэ одоо? Чи өөдөөс нь юм юм шидсэн юм уу? Өөдөөс нь ихлэ цогц юм уу? Ямар сони би одоо юутэй ч тээ цаатах чи хэлээ дээ энэ доо. Юу болоод байгаа юм бэ? Миний төхөөчтэй тийм юм биш дээ. Стэнэр. Хүн хүнийг л ивдэг гэж байгаа шүү дээ. Чи нохны нүр яаж аа? Аа? Хөөе аав чи над руу муухайч харж үзээгүү. Чи тэгж ялсан найл охныг яаж байгаа юм бэ? Чи ээжигээ охин дүүгээ хичээгээ зурчихсан ямар ч ялгаагүй. Би чамайг ингэж хүмүүжүүлээгүү. Наа ам хэл чи яасан болохоор энэ гар чинь дөрүүлж хөдлөж бүгд энэ үрийг ийм болгож байгаа. Чи хурдан харж ирээд гэхдээ хүрээд төр. Хурдл. Яасан? Хүмүүжлээ. Яана. Та миний охин ямар тааж юу? Наад мөр гайг болч бити гатур дотор гарзаа юу? Ээж нь хилий за. Яас муу хүмүүжлгүй. Таарын хинэнч буруу байсан ингэж гал жоогт болохгүй. Энэ үстэй маш эрүүл бас харилцаа. Миний хүүхэд ийм биш. Миний хүүхэд сайн хүмүүжлдэй. Миний хүүхэд угаасаа төвчээртэй. Миний хүүхэд ганцхан удаа авалтаал үз гэж өнгөөлөх нь хүүхдээ хамгаалж байгаа хэрэг огт биш. Хэрэг таны эргэн тойронд иймэрхүү үйл явдал гарч байсан бол эхний ээжийг битгий байгаарай. Хүүхдгийн хийсэн буруу үйлдлийг өнгөөлж хамгаалах нь түүнийг харгас нэгэн болгох эхний алхам юм.